Сайн уу, манайхаан? Японоос мэндчилж байна, Осака хотоос. За, тэгээд би өнөөдрийн бичлэгээр болохоор second store руу орж хэдүүлээ ямар ямар гоё юмнууд байдгийн бэ? Брендийн хувцаснууд байдаг юм уу? Юу байдгийг хэдүүлээ хамтдаа харцгаая. Тэгээд Монгол дахь second store-оос ер нь хэр юм байна гэдгийг хамтдаа харцгаая. Мөн дээрээс нь би яг одоо өмсөж байгаа энэ одоо өмд болон цамцаа Монгол дахь second store-оос авч байсан. Хэдүүлээ одоо хамтдаа явж Японы second store-ыг сонирхцгаая. Яг За, ингээд яг барилгын хажуу талд ийм оршуулгын газартай. Оршуулгын газар ч гэсэн одоо нөгөө бунхнуудыг л тавьчихсан юм шиг байна. Тэгээ чулуунуудыг нь босгодог. Айгүй том, тэгээ ингээ хажуу талдаа шууд хүмүүс амьдардаг. Одоо манайхаар Япон ч ерөөс өөрөө тэр чигээрээ 70 давхар юм уу гэхгүй. Өөх, тэгтэл ер нь гадаадад ирээд бичлэг хийхээр бүр ингээд бүх юм цаанаас аймар өнгөлөг харагдаад ундаг шүү дээ. Улам улам мөн нэмсэ, энэ бол миний Улаанбаатар, сайн байна уу, сайн байна уу, сарул хотоо. За, аймар их байд шүү дээ. Шинэ юмнууд ч гэсэн аймар их байгаа. ご利用いただきまして誠にありがとうございます。 Вау. 当店では大変だったわ。で来てたら諦めてた。急遽お母さん呼んでる。 Вау, энэ арай дэлгүүр. Өө, энэ арай 3 сая 900 гинэ. 3 сая 900 гэж 90 мянга уу? 70 тийм, 90 мянга. Тийм, 90 мянга. Энэ бол 90 мянган гитар байна. Энэ бас 90 мянган гитар байна. Энэ бол нэг 120 гитар юм уу тий? Тийм. 120 мянга. Тэгэл эднэр ерөөсөө өө, энэ арай энэ бол бүр 50 мянга гэж юм. За, 60 мянга юм уу? 14 мянга гэдэг чи хэд вэ? 4 сая. Хөөх. 4 сая ч биш. Микнүүд байна. Одоо энэ мик жишээлбэл 100 мянга л гэж байна тий. Энэ бас нэг 120 морьтой л юм тий. Гоё юм аа. Тэгээ энэ ингээд ер нь Японы second store дээр байхгүй юм байдаггүй тий, бүр аймар сонирхолтой. Одоо ингээд бейсболын бөмбөг хүртэл байна. Өө, энэ арай товшор бүжгийн гутал. Хүүхдийн малгай байна, хамгаалалтын малгай байна, сагсны бөмбөг байна, волейболын бөмбөг байна, скейтборд хүртэл байна гэж бод доо. Тэгээ дургүй үргээд байвал ингээ хайч. Аа, энэ ингээд хүүхдийн одоо нөгөө түрдэг тэрэг мэрэгнүүд байгаа байхгүй юу? 20 мянга. Ийм тэрэг 20 мянга гэж бодод оо. Хөөрхөн аймар юм би. Би яг ингэсэн заяа. Би нөгөө ингээ Японд одоо ингээ ирэхээ мэдчихэж байгаа шүү дээ тий. Тэгэнгүүт би бүр яг за би бол second store-оос би заавал хувцснууд авна гэж би бүр яг тийм зорилго тавьж ирсэн. Тэгээ би Осакагийн тэр нөгөө раменг бүр заавал хийж үзнэ гэсэн бас зорилго тавьсан. За, брендийн цүнхнүүд байна. 64 900 гинэ. 64 900 чинь 6 ман чинь хэд билээ? Сая 300 орчим. Сая 300. За, би эднэр дундаас хамгийн хямдхан нь аль вэ хоёулаа харъя л та. Одоо жишээл энэ хар Gucci bag гэсэн чинь 29 900 чинь 500 мянга орчим. 600 мянга гэсэн үг л юм. Вау, энэ Balenciaga гэхэд одоо жишээл 600 мянга гинэ. 3900 чинь нэг 70 мянган төгрөг тий. Аа, nice. За, одоо энд яг гоё гоё цагнуудаас зүгээр харагдаж байгаа гоё гоё цагнуудаа хэд байна үзэл та. Тэ. За, энэ Michael Kors-ын энэ хар цаг болохоор 3900 гинэ. Бас нэг 70 мянга орчим тий. Вау. За, тэгэнгүүт өөр энэ Seiko-гийн цаг 3900 гэж 700 мянга. Энэ бол бүр янзын цаг биш үү нараа. KC гинүү аймар дээр үеийн цаг юм шиг биш. Тэ. Тэгсэн чинь 50 мянган төгрөг. За, энэ Булгаригийн зүйлт болохоор 12 мянга гинэ. 12 мянга гэдэг чинь 3 сая. 2 сая 2 сая 500. Яг ингээд брэндүүдийг нь бичсэн байвал энэ бол яг ориг брэндүүд нь тий. Энийг нугасаа цаанаас нь хүмүүс нь шалгаад авдаг байхгүй юу. Тэгэхээр энд одоо байгаа second store дээр байгаа бүх юмнууд нь ориг. Энэ 60 мянга гинэ. Коуч юм байна. Гоё юм. Яг хувцсыг гоё зохицуулан өмсчүүл гоё. За, шууд хувцас руу гаръя. Одоо хэдүүлээ аймар гоё хувцас юу юм харцгаая. Японы бас нэг аймар гоё соёл нь цааш. Ер нь л аймар гоё гоё малгайнууд өмсдөг. Янз бүрийн аймар гоё гоё өнгөтэй аймар гоё гоё загварлаг малгайнууд өмсдөг. Энэ ямар гоё юм лээ. Энэ 15 мянга. Оо, ямар гоё шүү. Төлөн далай. Гоё гэж байна.. Тийм биш тий. За би энийг авлаа. Зөгч гэнэ үү? Нэрнэс зөгч гэнэ үү? 15 мянгаар нэг юм гоё болоод төрчлөө. Оо, энэ ямар хөөрхөн юм нэрэ. Энэ жижигхэн юутай. Энэ 15 гинэ. Хөөрхөн. Энэ бол яг нэг юм Япон стайлтай малгай. Энэ ямар хөөрхөн. Override гэдэг брендийн малгай юм байна. Гоё харагдаж байна. 3 саяын 300 гинэ. 90 мянган төгрөг. Төгрөг. 70, тийм, 70 мянган төгрөг. Энэ гэхдээ аймар гоё BTS-тэй аймар гоё материалтай юм. Орой сартаа. За. Тийм аа. Тийм ингээ нэг унадаггүй юм хатуу. За, Supreme-ийн юм хүйс оллоо. Nike Supreme гинэ. Тэгээд энэ ман 900 гэхээр чинь 420 мянга. 420 мянга. Шив шинэ Air Max оллоо. Эндээс гоё Vans winner. Энэ шив шинэ Vans шүү дээ. Ганц хоёр л өмссөн юм шиг байна. Энэ 50 мянга гинэ. Энэ size нь хэд юм? Size нь хэд юм бол? Size нь мэдэхгүй гүрэг хэнээс. 1 м 50 50 охидуудад бол энэ бол аймар гоё өмд шүү дээ. Энэ бол яг 1 м 50, ёо, энэ араа хардаа ямар гоё өмд вэ? Энэ араа ямар сонирхолтой загвартай. Энэ араа ийм flower юм шиг юм сонин. Аа, пластик энэ нь дээш юм шүү дээ. Тийм тийм. Тийм аа. Энэ яар инээдтэй юм бэ? 30 мянга гинэ. Мод. Нэрээ. Яг мод байна бүр. Тийм нэрээ. Нэр мод юм. Энэ size нь хэдийн L гинэ, өмсөд үзчихье. Таарч байгаа юм уу? Аймар эвтэйхэн юм уу тийм? Бүр аймар эвтэйхэн юм байна. Дугаар дуу нь ямар гоё юм тийм? Алхаж байгаа дуу. Сонсогдож байна уу? Аа. Би хэр намхан болж байгаа харуулъя заа. Одоо та яг царайлаа харуулж байгаарай. За. Гол нь гэхдээ аймар хүл эвтэйхэн юм байна. Аа. Амери гэдэг брэнд гинэ. Nice. Тэг ямар сонирхолтой юм те. Аа. Энэ гэхдээ сонирхолтой шилээ те. Аа. Малгайтай өмсдөг. Вау. Энэ нараа. Энэ ямар гоё өнгөтэй юм. Гэхдээ ямар том юм те. Сэн 300-аас 1300-аас 50 метр ч 700 юм. 30 700 15 мянга, 14 мянга. Энэ ямар гоё юм те. Өмсөө үзэж. Энэ гэхдээ надад жоохон том юм байна. Гэхдээ гоё юм аа. Энэ малгайн дээр бол бүр янзын харагдах юм байна зөө. За би өмсөөд үзвэл гоё харагдаж байна те. Энэ нараа. Тэгээ ингээд өнөөдрийн миний зүүсэн зүүлттэй энэ цамц, энэ өмд, энэ гурав ингээд аймар гоё зохицож байна. Аа. Тэгээд энэ надад энэ кет нь аймар таалагдлаа. За кет энэ араас харуул. Кет нь бүр шив шинэ. Шив шинэ. Тэгээд өмсөөгүй тэгээд яг миний ярьц маяр. За тэгээд 50 мянга. Хөөр юм. Дээшлж өмсвөл бас илүү хөөрхөн юм аа. Зүгээр. Өнөөдрийн хувьд болохоор надад үзэж байгаад энэ малгай тэгээд энэ пүүз энэ болохоор шинэ тэгээд энэ цамц гурав ер нь нэлээд таалагдлаа. Тэгээд бичүүлээд хэдэн төгрөг болохыг хэдүүлээ хамтдаа харцгаая. 30 мянга, 35 мянга. Тэр бөөз өмсгөгч үү? Энэ гэрэл хүртлээ. Өө тийм ш нэрээ. Гэрэл хүртэл өөрсдөө гэсэн үг тийм. Йоо, гадаа гарч ирсэн чинь гадаа салхинд ямар гоё байна. Аймар гоё зөөлхөн салхи сэлгэлж байна. Цэцэг цэцэг, let's go, let's go. Яа, миний царай мэр. За, саяны миний авсан гурван юм нийлээд 4 сая 240 мянган төгрөг. Үгүй биш. 4 сая 240 йен болсон. Тэр чинь хэд вэ? 90 мянга орчим юм уу? За, тэгээ өнөөдөр ямар ч тач Second Street гэдэг энэ газраас 4 сая 240 мянган төгрөгөөр 3 хувцас төгрөгөөр 3 хувцас авлаа. За, тэгээ өнөөдрийн Ее. Ямар ч тач үзэж таалагдсан юмнууд авсанд бол маш их баяртай байна. Дараагийн бичлэгээр бас гоё гоё бичлэгнүүд туршаад явах болно. Тэгээд манай Японд байдаг одоо монголчууд байвал те second store-оос ер нь ямар хуу юмнууд авдаг вэ те, одоо түлхүү хувцас авдаг юм уу, эсвэл яг бүтээгдэхүүн одоо нөгөө нэг цахилгаан бараануудыг ер нь авдаг уу те, байвал доор гоё сэтгэгдлээ үлдээгээрэй гэж хүсмээр байна. Дараагийн бичлэгээр үсээ янзалчаад уулзнаа. Миний үс өнөөдөр үнэхээр таалагдсан. За, тэг гэртээ орлоо. Бай бай. Баяртай. Ганцхан баяртай гэлж. Би юу? Тий. Ганцхан баяртай. Зөв subscribe дараарай гэдгийг. Оо, тийм шүү дээ. За, тэгээ энэхүү бичлэг таалагдсан бол like, share, subscribe дарж дэмжээрэй. Тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа, түр баяртай.